that government of the people, by the people, for the people. Урд минь Монголын уудам хад, хойно минь Монголын хүчрхэг их мордчлог бай бай. Өнгөрсөн Бямб гарагт буюу 2023 оны 10 дугаар сарын 7-ны өдөр Палестины Хамас бүлэг Газын зурвасаас Израилийн нутаг руу газар агаар усаар нэгэн зэрэг дайралт хийж гинтийн давтолгоо ихэсгэлсэн байна. Албаны их сургуульчдын хэлжгүйгээр Хамас бүлэглийн зүгээс Израилийн олон хот тосгодууд руу нийт 2500 гаруй удаа пуужингаар харуулсан гэх мэдээлэл цацагдаад байна. Хамас бүлэглийн дайралтын хариуд Израилийн талаас Палестины нутаг руу агаарын цохилт өгснөөр Палестины талаас ч мөн олон зуун энгийн иргэд алагдаж 1600 орчим хүн шарахтаад байна. Энэхүү Хамас бүлэглийн зүгээс Израилийн нутагт хийсэн гинтийн халдлагыг Израилийн ерөнхий сайд Биньямин Нетаньяху бид бүхэн дайны галт байна хэмээн ард иргэддээ мэдгдсэн юм. Ерөнхийдөө дайралт өглөөний 6 цаг 30 минутанд эхэлсэн ба тухайн үед Израилийн олон хотуудаар нэгэн зэрэг агаарын дайралтын түгшүүрийн дохиод дуугарч эхэлж, улмаар дэлбэрэлтийн чимээ эн тэндгүй сонсогдож эхэлсэн байна. Израилийн батлан хамгаалах яамны зүгээс Хамас бүлэглэл 2500 гаруй пуужин харвсан хэмээн мэдэгдэж байгаа бол Хамасын тал 5000 орчим пуужин харвсан гэж өөрсдөө хэлж байгаа. Тус хоёр улсын хооронд хамгийн сүүлд олон тооны пуужин харвсан дайралт болсон нь 2014 он бөгөөд тухайн онд 50 өдрийн дайн гэж хийсэн ба эдгээр 50 өдрүүдэд нийт 4000 пуужин Израилийн зүгт Хамас бүлэглэл харвсан байдаг. Харин өчигдөр ихэлсэн энэхүү цэрэг дайны ажиллагааг Хамас бүлэглийн удирдагч Мухаммед Ал-Дейв тайлбарлахдаа Еврей иргэд палестинчуудыг хүчирхийлэн доромжилж, мөн Иерусалим хотод байх исламын шашны ариун Ал-Акса сүмийг гутаан доромжилсны хариуд Хамас бүлэглийн зүгээс Ал-Акса шуурга хэмээх ажиллагааг эхлүүлсэн хэмээн мэдгдсэн юм а. Энэхүү дайралт нь дэндүү гинтийн дайралт байсан тул Израилийн армийн олон зэрэг алагдаж, мөн бас олон тооны зэргүүдийг палестинчууд барьцаалсан тодорхой болсон боловч яг хохирлын хэмжээг Израилийн талаас хараахан бүрэн гүйцэд тогтоож чадаагүй байна. Ямартай ч энэхүү дайралтын хариуд Израилийн талаас төмөр ивд хэмээх зэргийн ажиллагааг эхлүүлж, Палестины хотуудын зүг агаарын дайралтыг ирчмжүүлээд байгаа. Израилийн ерөнхий сайд дэлхийн нийтэд хандан энэ удаа палестинчууд хариугаа хизээч байгаагүй томоор төлөх болно хэмээн мэдгдсэн юм. Мөн Израилийн талаас армийнхаа бэлтгэл хүчнийг дайчилж эхэлсэн бөгөөд Ням гарагийн орой гэхэд Израилийн нутагт байгаа Хамас бүлэглийн бүх дайчдыг цэвэрлэж устгасан байх болно хэмээн мэдгдсэн байна. Юу нь Израиль улс нь өөрөө геополитикийн хүнд орчинд иргэн тойрон исламын улсуудын дунд байдаг тул Израиль Палестины асуудал дэгдэхтэй зэрэгцээд исламын улсууд нэгдсэн хүчээр Израилийг устгахыг чармайх үзэгдэл ихээхэн гардаг. Иймээс энэ удаа Израилийн талаас Сир болон Ливан зэрэг улсуудад анхааруулах өгсөн ба хэрв Израилийн хэлийг тэдгээр улсуудын цэрэг давн орж ирвэл Израилийн арим хатуу арга хэмжээ авах болно гэдгээр илэрхийлсэн байна. Израиль Палестины зөрчилдөө нилээд эртнээс бүр 2000 жилийн өмнөх цаг үеэс эхлэлтэй хэмээн олон төгчд үздэг. Харин дэлхийн 1-р дайн дууссаны дараа Европ даяар тархан суурьшаад байсан еврей үндэстнүүд өөрсдийн их нутаг болох Иерусалимд цугларч эхэлсэн ба тэднийг олноро ирж байгаад нь арабын иргэд ихээр уурлаж эхэлсэн ба 1920 онд бараг өөр хорондоо дайтахын даваан дээр Британи хүчин чармайлтаар дайнаас зайлсхийж чадсан байдаг. Харин дэлхийн 2-р дайн дууссаны дараа нэгдсэн үндэсний байгууллага байгуулагдаж, улмаар 1947 онд ойрхон орондын газар нутгийг еврейн арабын гэж хоёр хуваан, хоёр ард түмэн айлс нь ариун хот гэж үздэг Иерусалимыг олон улсын хяналтанд байлгах тогтоол гаргав. Нэгдсэн үндэсний байгууллагын гинтийн уг шийдвэр нь харин палестинчуудад огтлосон таалагдаагүй тул 1948 онд Иерусалимын зүүн хэсэгт Израилийн өөрийгөө хамгаалах хүчнтэй ширүүн тулаан хийсэн байдаг. Үүнээс 2 сарын дараа Израиль улс тусгаар тогтнолоо зарлаж, улмаар еврей арабын дайн дайсагнагцал жинхэнэ утгаараа эхэлсэн түүхтэй. Ер нь Израиль нь дан ганц палестинтайч биш, арабын Ирак, Йемен, Йордан, Саудын Араб, Ливан, Сир, Египт улсуудтай зэрэг дайтаж байв. 1948-49 онд үргэлжилсэн энэхүү дайнаар Израиль ялалт байгуулан ихээхэн амжилт олж, багахуу газар нутгийг хяналтанд авч чадсан байдаг. Энэ дайны үеэр Палестины 7 сая иргэн хөрш зэрэгтэй Йордан, Египт, Сирийн улсууд руу дөрвсөн гэдэг. Харин дараагийн дайн 1958 онд болов. Египт, Иран, Ирак, Сир, Ливан, Сауди Араб, Йемен зэрэг орнууд 1957 оноос Израильтай дайтахаар зэвсэг хуралдуулж эхлэв.
тэр үед Египтийн ерөнхийлөгч нь хүртэл еврейн улсыг газрын хөрснөөс арчих хэрэгтэй хэмээн радиогаар мэдэгдэж байв. Гэтэл Израиль нэг л өдөр гинтийн дайралт хийж Египт болон бусад орны онгоцнуудыг газраас хөөрч амжаагүй байхад нь бөмбөгдөж байдлыг өөрийн тавд ашигтайгаар эргүүлсэн юм. Энэ дайнд хамгийн их хохирол амссан Египт бөгөөд Газын зурвасын нутгаа израилчуудад автсан байдаг. Энэ чухалаараа Египтийг өнөөдрийг хүртэл газын зурвас руу зэрзэвсэг нийлүүлдэг гэж олон улсын шинжээчд ихээр харддаг. Харин ойрхон орнуудын өнөөгийн газрын зураг нь 1967 онд болсон 6 өдрийн дайны дараа тогтсон бөгөөд Израиль улс нь Йордан голын баруун хэрэг газын зурвас, Голаны өндөрлөг гих мэт газруудыг эзэлсэн ба өнөөдрийг хүртэл тэдгээр газрууд нь Израилийн мэдлэг хэвээр байна. Энэ мэдчлэн Израиль улс нь Арабын ертөнцид дээрэнгүй хандаж, бүр Палестины нутгийг хүртэл бүрэн эзэлсэн тул ард түмний бухимдлын үндсэн дээр 1987 онд Палестины Хамас гэмэх Исламын зэвсэгт байгууллага байгуулагдсан түүхтэй. Энэхүү Хамас гэх үг нь Исламын эсэргүүцлийн хөдөлгөөн гэх утгыг илэрхийлдэг ба Палестины аль бие усны засаг захиргаанаас ялгаатай нь тэд Израиль улсын оршин тогтнолыг огт хүлээн зөвшөөрдөггүй байна. Энэхүү Хамас байгууллагыг Америк нэгдсэн улс болон Европын улс орнууд аль бие усаар террорист байгууллага хэмээн үздэг бол цор ганц Иран улс өнөөдөр тус байгууллагыг тууштай дэмжсээр байгаа юм аа. Хамас бүлгийн хувьд сая үйлдсэн террорист дайралт Ал-Акса шуурга хэмээн нэрлэсэн нь ихээхэн утга учиртай бөгөөд учир нь Ал-Акса гэдэг нь Иерусалим хотод байрлах Ислам болон Еврей шашинтнуудын аль альных нь ариун газарт тооцогддог сүм юм. Одоогоос 100 гаруй жилийн өмнө байгуулсан тохироогоор тус сүмд зөвхөн Исламын шашинтнууд нэвтрэхээр тохирсон бөгөөд муслим биш хүмүүс зөвхөн тодорхой цагт тодорхой хэсгүүдээр нэвтрэх эрхтэй болсон юм. Гэвч сүүлийн жилүүдэд Ал-Акса сүмд еврейчүүдийн нөлөө нэмэгдэх болсон нь палестинчүүдийн бухимдлыг асар ихээр нэмэгдүүлэх болсон юм. Ингээд ерөнхийдөө Хамас бүлэглэл уг асуудал дээр дорвитой арга хэмжээ авсан нь энэ удаагийн зэвсэгт дайралт бөгөөд уг дайралтыг мэдээж барууны улс орнууд буруу шааж Израилийн тавд буйгаан мэдэгдээд байгаа. Мөн нэгэн цагт Израилийн эсрэг тулалдаж явсан Исламын шашинтай Саудын Арабын эрх баригчид уг асуудлыг анхааралтай ажиглаж буйгаан илэрхийлсэн ба талууд нэн даруй галаан зогсоохыг хүссэн байна. Яг ч хин нэгнийхэн тавд бас ороогүй гэж ойлгож болно. Түүнчлэн сүүлд 2020 онд Израильтай дипломат харилцаа тогтоосон Арабын нэгдсэн Эмират улс ч мөн талуудыг галаа зогсоохыг уриалсан байна. Харин Ираны төрийн тэргүүн Айтола Ал-Хамени хэлэхдээ бид Палестины дайчдад халуун баяр хүргэж тэднийг газар нутгаа ариун Иерусалимыг чөлөөлөх хүртсэн дэмжих болно хэмээн мэдгдсэн юм. Мөн Ливаны Хизболлах зэвсэгт байгууллага Хамас бүлгийн халдлахыг дэмжиж Хамастай нэг зорилготой байгаагаа илэрхийлсэн байна. Анх ухаан орж зургийн мэдээ үзэж эхэлсэн цагаас эхлээд Израиль Палестины асуудал тасралтгүй зургийн мэдээгээр шуугиан дэгдээсэр ирсэн бөгөөд одоо ч гэсэн уг үйл ойлголцлын асуудал үргэлжилсээр байна. Цаашид юу болохыг гагцгүй цаг хугацаа харуулах мэзээ.